Өнцөд орос өөрчлөлтөд уялдуулж улсын хурлын сонгуулийн тухай хуулийг хөрчилнө. За гол намын жагсаалтыг хаалттай байлгах уу эсвэл нээлттэй байдлаар сонгогчид санал өгөх үү гэдэг нь анхаарал татаж байгаа юм. 2012 оны шиг намын жагсаалтыг хаалттай байдлаар явуулбал иргэдийн шүүмжлэл хардалт дахин бий болох магадлалтай юм аа. За хаалттай жагсаалт гэдэг нь ойлгомжтойгоор хэлбэл сонгогчид намын жагсаалтаар нэр дэвшигчдийн нэрийг харах боломжгүй. Зөвхөн намын нэр дугуулна гэсэн үг ээ. 2012 онд хаалттай байдлаар иргэд санал өгч үзсэн. Гэвч намын нэрийн ард нуугдаж олон нийтийн дэмждэггүй олон хүн хууль тогтоогч болж байсан. Иргэдийн хамгийн шүүмжилсэн зүйл бол энэ. Харин жагсаалтыг нээлттэй байлгавал намын жагсаалтаар нэр дэвшигчдийн нэрсийг бүгдийг нь сандын хуудсанд бичнэ. Ингэснээр сонгогчид намын жагсаалтаар хэн хэн нэр дэвшиж байгаатай танилцах боломжтой болох юм аа. Иргэд сонгогчдын хувьд жагсаалтаар нэр дэвшигч таалагдахгүй бол нам дугуулж болно. Мөн эсвэргээрээ нам нь таалагдахгүй бол нэр дэвшигч дугуулж болох хувилбартай болно гэсэн үг. Намуудын хувьд уг асуудал дээр байр сууриа хараахан нэгтгээгүй байна. Гэхдээ жагсаалтыг хаалттай байлгах хувилбар урьдчилсан байдлаар яригджээ. Зарим хувь тогтоогчоос байр суурийг сонслоо. 48 гишүүн болоод ерөөхдөө бол хаалттай байна гэдгээр явж байгаа. Хэрвээ нээлттэй болох юм бол нөгөө процедурын хувьд бол сонгогчтой хувьд нөгөө бөөглөх асуудал ч нэлээ хүндрэлтэй болчиход байгаа шүү дээ. Хоёрдугаар нь бол яг зөвөр ер нь бол нам өөрсдийнхөө бол хүмүүсийг тодруулъя, өөрсдийнхөө хүмүүсийг бол гаргаж ирээ. За магадгүй тэнд дотор бол олон одоо нийгмийн төлөөллийг бас бий болгох гэдрэсэн сандууч явж байгаа. Тэгэхээр хэрвээ нам тэр жагсаалтан дээр буруу одоо хүмүүс оруулаад ирэх юм бол нам өөрөө л гоно шүү дээ. Хаалттай байх асуудал таны байр суурь эсвэл бүлгийн байр суурь. Ер нь бүр тодорхой бол яриагүй. А гэхдээ бол зөвхөн бидний нэг сонгуулийн тухай хуулийн хэлж явах явцад бол харагдсан зүйл бол ерөөхдөө бол хаалттай байх нь бол бас процедурын хувьд бол зүгээр юм байл гэж харагдаж байна. А ер нь зөвхөн яг хувь хүний байр суурь гэж байгаа бол нийлдэх хэн зүйтэй байх л гэж бодож байна. А би бол ер нь тэр хаалттай жагсаалт хаалттай нэрсийг бол дэмждэг. Тэр нам дугуулна уу хүн дугуулна уу тэр бол дараагийн асуудал. Хамгийн гол нь энэ намыг дугуулахад хин хин гэдэг улс төрчид нэр нь байна, орсон байна. Энэ улс орны хин хин гэдэг улс төрчид эдийн засагт эмч нар, малчид, эмэгтэйчүүд төлөөлөл нь орсон байна гэдгийг ард ид нээлттэйгээр харж ийж хүмүүс бол сонголтоо хийх юм одоо зүйл баг. Монгол ардын нам хүн намаас болон ардчилсан намаас улсын хурлын сонгуулийн тухай хоёр тусдаа хуулийн төслийг өргөн барьсан. Аль аль дээр намын жагсаалтыг нээлттэй байлгахаар зааж өгсөн. Гэхдээ хилцүүлгийн шатнд хэрхэн өөрчлөгдөх нь тодорхойгүй байнамаа. Ямар ч гишүүд тойрогтой ажиллах үеэр иргэд намын жагсаалтаар нэр хүнд муу авилга албан тушаалын гэмтэрт холбогдсон этгээдүүд их хурлд орох вэ гэсэн болгоомжлол байгаад байгаа илэрхийлсэн. Хэрвээ иргэдийн хэлсэн уг болгоомжлолын эсрэг шийдвэр гаргавал хууль тогтоогчдын нэр хүнд улам унах нь дамжиггүй. А тэр 48 бол юу яах вэ? Тэр арт төмний сандлаар ирэмлэгдэх ёстой гэсэн ийм саналтай байна. Яагаад вэ гэхээр нам бол одоо төлөвшиж чадаагүй наа намууд. Одоо яг энэ удаа бол эргэж сонгогчд байна. Тэр намын жагсаалтанд хин хаан жагсгийн тэр 48 хүний хин нэгдүгүрт байхын хин 48-д байхын гэдгийг Монгол улстай яриа ингээд ирэмэлж өгөх зүйтэй саналаа өгөөд гэсэн ийм зүйлийг би үл ярьж байгаа. Одоо бол жагсаалтанд 48 хүнийг одоо хин хэнийг нэр дэвшүүлсэн байдгийг танилцах тэр болцоо боломжоор олгоод саналын хуудсанд нэр дэвшигчдийн бичиг. Тэгээд нэр сонгогчид нэр дэвшигчтэй танилцаж уншаад за ийм ийм нэр дэвшигч нар байгаа мэн гэд тэгээд эцсийн шийдвэр болохоор улс төрийн намуудыг дугуулдаг байхаар ийм байдлаар хувилбар яригдчихэж байгаа. Тэ. Тэгэхгүй бол одоо иргэд сонгогчтой шин дийлэнх олонх бол 12 оных шиг бол байж болохгүй шүү. Яг нөгөө жагсаалтны ард нуугддаг ийм асуудал давтагдах вэ гэдэг л олон ярьж байгаа шүү. Намын жагсаалт дээр нэр дэвшигчдийн нэрийг бүгдийг нь сандын хуудсанд бичвэл техникийн хувьд боломжгүйгээс гадна сонгогчид төрөлдөх эрсдэлтэй гэсэн тайлбарыг хэлж байгаа. Харин сонгуулийн ерхий орооны мэдээлснээр саналт болох машин дээд тал нь 56 см урттай саналын хуудас унших боломжтой. Гишүүдийн тоог нэмэгдүүлэхээс өмнө намын жагсаалтаар 38 хүн нэр дэвшинэ гэж тооцсон 4 нүүр 2 саналын хуудас хэвлэнэ гэж тооцоолоод байсан юм а. Гэхдээ үндсэн хуулийн өөрчлөлтөөр 48 хүн нэр дэвшээр болсон. Дээд зүгт бүртгэлтэй 37 нам тус бүр 48 хүн нэр дэвшүүлбэл саналын хуудсанд 1776 хүний нэр бичигдэнэ гэсэн үг. Тэгэхээр хэрвээ жагсаалтыг нээлттэй байлгавал техникийн шийдэл олох шаардлага үүснэ.